Хөөе гээгээ. Хоёуланг нь 10 насны төсөө удахгүй боллоо штэ. Хоёулаа ярилцъя, төлөвлөе. Тэгэл та. За, ярьсан л та. За. Ирээл 2 сарын 5 удахгүй болох чинь надад нэг санаа байна. Шууд толгойнд ороод ирлээ. Хоёулаа гоё өрөө түрээсэлж байгаад өрөөгөө цэнхэр шараар дүүртэл нь шимэглээ. Тэгээд геймер найзуудыгаа урина. Геймер найзууд маань гоё утас, iPad, компьютер, MacBook-тайгаа ирээд тачигнатал тоглоно шүү дээ. Яа, 10 насны төрсөд очсон. Янзын болох юм шүү дээ. Тэгээд ганцхан найзуудтайгаа тоглоом дээр Brookhaven дээр үзэгч нартайгаа төрсөн өдрөө тэмдэглэвэл яа бэлгэн нэрээ найз үзэгч нар найзууд Roblox өгч мөгөөд ёо За алах юм шүү. За, энэ санаа ямар вэ? Амар төлөвлөсөн төрсөн өдөр чиний санаа ямар вэ? Crazy галзуус одоо тийм төрсөн өдөр юм шүү. Би бол энд байх юм бол энэ бол стресс тэгэхээр юм шиг байна. Тэгээд чи ингэж тоглож байхдаа хөөе авраач байна ч байна уу? Аллаа штэ, маллаа штэ гэж орилдог штэ. Тэгэхээр бас жоохон чанга дуу муутай хэцүү юм шүү. Бас баахан хөвгүүд мөвгүүд юм чи бас орилсон ойлгомжтой хэлбүү дээ. Надад бол нэг санаа юм. Чам шиг бас гоё өрөө түрээсэлж байгаад гоё өрөөгөө ягаан өнгөөр чимэглээд тэгээд ширээгээ ягаан бүтээлгээр бүтээн. Хоёулаа чинь охидууд юм чинь. Тэгээ гоё голд нь гоё шар цагаан ягаан цэцгүүд тавиад тэгээд охидууд нь гоё номнууд өөрийнх нь дуртай номнуудыг авчаад солилцож уншаад ярилцаад тэгээ гоё Моцартын тайван гоё дуу сонсоод тэр дуу сонсонгоо цонхоор цас бүдэрч байгааг харж хо хо гэж инээлдээд надад бол тийм санаа байна. Тэгвэл хоол юу авах вэ? Хоолнд нөө хоолнд нь гоё стейк тэгээд карбонара тэгээд стейкээ гоё тахтай цэвэрхэн идэж мэдээ. За, тэгэж маялмаар байна. Стейк карбонара. Цаг авч ирснээс гоё пицца, чикен захиалангуутаа гоё. Бас идэж мэд тоглоом гоё идээд ая тавг мавг заваарахгүй зүгээр хайрцаг хаяа болоо. Пиццагаа зүгээр халуун дээр идэж мэдээд гоё юм шүү. Тэгэж баахан стейк тэгээд юу карбонара тэр мэр идэж юм маялж идэж мэдчихсэн ингээд арай сэрээ хутаг барих гэж бас. Хүүгүүд бол чадахгүй штэ. Тэгээд гараараа л иддэг хүүгүүд. Уух юм тэгэж маяглахгүй. Уух ус уу? А уух ус зүгээр бүгдээрээ нэг удаагийн аяга тавингуутаа голд нэг том кол авч. Би бол уух юманд бол Russian тайван бүгдээрээ гоё ян гэж толгож муулгаад ёо бүр төсөөлөгч. Рашааны усаа. Аа, уйтгартай юм би. Зүгээр л кол байхад гоё ш. Бүгд охидууд уу. Тэгэхээр чи та нар чинь бүгдээр л слайм л болдог үсттэй. Би тэгээд геймерүүд яах юм бэ? Энэ чинь бас миний төрсөн өдөр шүү дээ. Миний геймер миний үзэгч нар яах юм бэ? Тийм биз үзэгч нар. Та нар ч надад хамт бас тэмдэглэмээр гарц тий. Би чинь бас хөвгүүдтэй ярьж чаддаггүй шүү дээ. Oh my Ярихаар миний хацар зүгээр кетчуп шиг булаацдаг шүү. Би чи girly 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 girl шүү дээ. Би надад харин амар бид хоёр амар эрэгтэйлэг эмэгтэй шүү дээ. Амьдрал дээр биш гэлээ тоглоом дээр шүү дээ. А та нар коммент хэсэгт бичээрэй. Миний хамаагүй гоё шүү охидуудаа. Ээ юу Минийхийг сонгоорой. Маш сууж мудаг байгаа нэг ай май сонсч байснаас тэр агуур зүгээр л галзуу малзуу. Тоглоом тоглосон хамаагүй хөгжилтэй сонирхолтой штэ. Guys, Коммент хэсэгт аль нь хамаагүй гоё хөгжилтэй илүү сайхан гоё болохоо төрсөн өдөр та нар коммент хэсэгт саналаа бичээрэй. Гэгээлэн шиг тийм эмо байвал эмо тийм төрсөн өдөр дуртай зүгээр коммент хэсэг гэгээлэнгийн төрсөн өдөр бичээрэй. Аа миний шиг гоё тоглоом тоглоо пицца чикен идээд кола ууж уух муух дуртай бол тэгээд коммент хэсэгт гэгээгийн төрсөн өдөр гэж бичээрэй. Энэ эмогийн төрсөн өдөр бичээрэй заяа. Бид хоёр тэгээ өрсөлдөж байгаад л. Та нар л ер нь хэрэгтэй юм да. Өнгөрсөн өдөр яаж тэмдэглэхийг та нар шийднэ шүү дээ. Тэгээд хамгийн их одоо тийм саналтай төрсөн өдөр нь л тэмдэглэгдэнэ шүү дээ. Please намайг сонгоорой. Please.